Улсын хурлын хууль зүйн байнгын хороо мигмар гарагийн хуралдаанаараа авилахтай тэмцэх газрын одоо байгаа дарга инх чаргалт дэд дарга Ням Дорж нарыг өөрчилж Орондон даваа нэмийн даваа очроо Жанжаагийн Батсайхан нарыг томилуулахаар нэр дэвшүүлсэн Монгол Улсын ерөнхийлөгч Баттулгын сандыг хилэлцэх хэсгийг хилэлцлээ. Дээрх сандыг хилэлцэх хэсэгтэй холбогдуулж байнгын хорооны гишүүд өв хилэгтэн авилахтай тэмцэх газрын дарга дэд даргад нэр дэвшүүлэх тухай ерөнхийлөгчийн санал авилгын эсрэг хуулийг зөрчсөн учраас хилэлцэх шаардлагагүй гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Авилгын эсрэг хуулийн 22 дугаар зүйлд зааснаар бол авилахтай тэмцэх газрын дарга дэд даргаыг бүрэн эрх дуусгах хоёр хэлбэр байгаа юм. Нэг нь огцруулах, нөгөө нь чөлөөлөх гэсэн хоёр хэлбэр байна. За чөлөөлөх, огцруулах гэдэг ойлголт нь бол гинт хэрэг толгодож, за шүүх хөргийн буруу тогтоогдсон бол огцруулдаг. За чөлөөлөх бол гурван үндэслэл байна, нөхцөл байна. За энд бол нэгдүгээр нь өөрөө өсөлт гаргасан. За хоёрдугаарт биеийн эрүүл мэндийн байдлаас үйлчлэл ажиллагааг үзэл боломжгүй болсон. Гуравдугаарт бүрэн эрхийн хугацаанд дуусарвалсан гэж байна. За тэгэхээр амжилттай тэмцэх газрын дараа дэд дараа ингэж чаргал нэмдэрч нар одоогоор өргөдлөөгөө байна гэж би ойлгож байна. За нөгөө төр биеийн эрүүл мэндийн хувьдын албыг ашиг боломжтой байгаа гэж бас ойлгож байгаа. За 3 дугаарт бүрэн эрх хийх нь хугацаа бол дуусар болоог байна. За энд ямар ч эргэлзээ байхгүйгээр авилахтай тэмцэх газрын дарга дэд дарга нарыг улсын хурал томилсон байгаа. За энэ тогтоолоос үзэхээр авилахын эсрэг хуулийн 21-ийн 1-р хэсгийг үндэслэн 6 жилийн хугацаар томилсон байгаа. 21-ийн 1-ийг үндэслэн. За бусад хүмүүсийн тайлбарлаж байгаачлан 21-ийн 5-ыг үндэслээд нөхөн томилсоогоо гэсэн ийм тогтоол бол гараагүй. 21-ийн 1-ээр 6 жилийн хугацаар томилсон ийм их улсын хурлын шийдвэр байна. Иймд улсын хурал энэ авилахын тэмцэх газрын дарга дэд даргаыг чөлөөлөх хууль зүйн хувьд одоо чөлөөлөх боломж бол байхгүй наа. Эхэн нэгдэг байна гэж би одоо харж байгаа юм. Ийм учраас уг асуудлыг одоо хэлцэх бас шаардлагагүй юм болоо гэж үзэж байна. За энэ нөхцөлд авилахтай тэмцэх газрын дарга дэд даргаыг томилох санал нэр дэвшүүлэх чиглэлээр олж ирсэн өргөлчийн саналыг хэрвээ хилцэх юм бол а улсын хурал өөрөө холбогдох хуулиудыг зөрчнө. Авилахын эсрэг хуулийг зөрчнө. За энэ хууль зөрчнө гэдэг нь өөрөө үндсэн хуулийн холбогдох зүйл залтыгч бас зөрчиж байгаа юм нөхцөл байдлаар орох юм. Ийм учраас уг асуудлыг хилцээд дэмцэн дэмжээгүй ямар нэгэн шийдвэр гарах юм бол энэ өөрөө улсын хурал өөрөө байнгын ороо хууль зөрчсөн байдал руу түлх болно. Ийм учраас энэ нөхцөл байдлыг жаахан хангалтсан үсгэн зүйтэй гэж бодож байна. За энэ хууль зөрчих юм бол үндсэн хуулийн 1-р зүйл заасан төрийн байгуулгын үйл ажиллагааны үндсэн зарчим бол хууль дэвтлэх зарчим гэсэн энэ зарчмыг бол одоо зөрчих юм байдал өрч магадгүй учраас энийг бас байнгын ороо дараа бас анхааралтай аваа гэдэг хэлий. За ерөнхийлөгчийн энэ санал өөрөө хууль зөрчсөн энэ асуудал нь үндсэн хууль зөрчсөн юм асуудал руу бас орох вэ гэж би бас болгоомжилж байгаа юм. Үндсэн хуулийн 70-р зүйл ийм зүйл байна л да. Үндсэн хуульд хууль зарлаг төрийн байгуулгын бусад шийдвэр нийт байгууллага иргэний үйл ажиллагаа бүрний нийцсэн байгуул зохино гэж байна. Энэ асуудал бол өөрөө үндсэн хуулийг одоо дэдлэх энэ бүх албан тушаалтан одоо байгууллагуудыг баримтлах үндсэн зарчим юм аа. Тэгэхээр энэ ерөнхийлөгчийн энэ гаргасан энэ саналыг улсын хурлаар буюу байнгын ороогоор шийдвэрлэх хэрэг юм бол энэ өөрөө хууль зөрчсөн зүйл рүү орно гэдэг хэлий. Нөгөө төгөр мөн авилахын эсрэг хуулийн 22-ийн 5-д бас ийм заалт байна. Хууль зааснаас бусад үндслэлээр огцруулах буюу төгөлзүүлэхийг хориглоно гэдэг ингээд заасан байдаг. Тэгэхээр энэ хуулийн заалтуудаа бас зөрчилдөх юм аа. Тэгэхээр уг санал бол одоо хуульд бүрний нийцсэн байх ёстой гэдэг энэ шаардлагуудаас хэлцэх одоо боломжгүй байна гэдгийг бас та өгдөттэй хэлье гэж бодчих. Улсын хурлын гишүүн Мөнхбаатар ерөнхийлөгчийн саналыг хилэлцүүл байнгын хороо улсын хурл үндсэн хуулийн хууль дээдлэх зарчмыг зөрчиж үндсэн хууль зөрчсөн асуудалд ч орж болно гэдгийг анхааруулсан. Мөн улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан ерөнхийлөгчөөс өргөн барьсан авилахтай тэмцэх газрын дарга дэд даргаыг чөлөөлөх асуудлыг хууль зүйн хувьд авч хилэлцэх үндэслэлгүй учраас энэ асуудлыг хилэлцэхгүй байх гормын саналыг гаргалаа. Тэгээ өнөөдөр одоо энэ ерөнхийлөгчөөс өргөн барьсан авилахтай тэмцэх газрын дарга дэд даргаын асуудлыг хилэлцэх асуудлыг одоо авч хилэлцэх хууль зүйн хувьд авч хилэлцэх үндэслэлгүй учраас энэ дээр энэ асуудлыг хилэлцэхгүй байхаар одоо гормын санал хурааж өгнө гэдэг юм санал байна. За энэ ямар үндэслэлтэй вэ гэхэлэр зэрэг та бүд мэдж байгаа. Авилахтай тэмцэх газрын авилахын эсрэг хуулийн 21-ийн 1-д авилахтай тэмцэх газрын дарга дэд даргаыг Монгол Улсын ерөнхийлөгчийн санал болгосноор 6 жилийн хугацаагаар томилно гэд маш тодорхой заацсан. Дээр нь 21-ийн 5-д
авилгалтай тэмцэх газрын дарга дэд даргаыг нөхөн томилогдвол түүний бүрэн эрх нь томилогдсон өдрөөс эхлэн энэ хуулийн 21-ийн нэгд заасан бүрэн эрхийн хугацаа дуусалд үргэлжилнэ гэдэг ингээд маш тодорхой заасан заалтыг энэ ерөнхийлөгчөөс оруулж ирсэн санд хургуулдаг тухай албан бичгэнд бол зориуд өөрөөр мушгиж тайлбарласан юм байна. Тэгэхээр зэрэг 21-ийн 5-ыг ингээд үзэхлээр зэрэг 21 нөхөн томилогдсон томилогдвол түүний бүрэн эрх нэгэд субъектээ өөрөө 21-ийн 1-д заасан хугацаагаар нь заагаад өгсөн учраас энийг бол хууль зүйн хувьд бол авч хэцэх боломжгүй юм байна гэдэг ийм саналтай байгаа учраас энэ дээр одоо гомын санал гаргаж байна. Тэгээс энэ асуудлыг одоо авчилцэхгүй ахын зүйтэй гэдгээр санал ураалгая гэж бодож байна. Улсын хурлын гишүүн Дэлгэр сайхны гаргасан гомын саналын дагуу байнгын хорооны хуралдаанаар хэлэлцэх шаардлагагүй, хууль зөрчсөн асуудал байна гэсэн үндэслэлээр гомын санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 80% саналаар санал дэмжигдлээ. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга авилгатай тэмцэх газрын дарга инх жаргалыг өмнөх дарга Ган Болдын оронд, дэд дарга Нямдоржиг өмнөх дэд дарга Хурцын оронд нөхөн томилогдсон бөгөөд хэднийг нөхөн томилсон хугацаа авилгын эсрэг хуулийн 21-ийн 1-д хэсэгт зааснаар 2017 оны 11 сарын 17-нд дуусгар болсон гэж албан бичгтээ дурджээ. Мөн санал хургуулах тухай албан бичгтэн өмнө нь төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүнийг авилгын эсрэг хуулийн дээр дурдсан заалттай утга агуулгын хувьд ижил төрийн албаны тухай хуулийн заалтыг үндэслэн улсын хурл чөлөөлөх шийдвэр гаргаж байсныг үндсэн хуулийн цэц хуульд нийцсэн гэж үзсэн байдаг гэсэн байна. Төрийн албаны тухай хуулийн 34-ийн 12 дахь хэсэгт зөвлөлийн орон тооны гишүүнээр нөхөн томилогдсон хүн нь орон гарсан өмнөх гишүүнийхээ бүрэн эрхийн үлдсэн хугацаанд уг албан тушаалыг хашна гэж заасан байдаг бөгөөд энэ заалтыг ерөнхийлөгчийн хамгийн газрын тайлбарлаж байгаа шиг авилгын эсрэг хуулийн 21-ийн 21-ийн 5 дахь хэсэгт заасантай адил утгатай гэж ойлгож болохгүй гэдгийг хуульчид тайлбарласан. Өөрөөр хэлбэл төрийн албаны тухай хуулийн 34-ийн 12 дахь хэсэгт зөвлөлийн орон тооны гишүүнээр нөхөн томилогдсон хүн нь орон гарсан өмнөх хүнийхээ бүрэн эрхийн үлдсэн хугацаанд уг албыг хашна гэсэн нь дондог 6 жилийн хугацаатай томилогдсон бөгөөд бүрэн эрхийн хугацаа нь дуусаагүй 4 жил дутуу байхад үлдсэн 2 жилийн хугацаан дээр нь дулмааг оруулж ирэх боломжтой гэсэн утга бүхий заалт ажээ. Тиймээс хоёр өөр зохицуулалттай заалтыг ижил утгатай юм шигээр оруулж ирсэн нь ерөнхийлөгчийн сандыг хилэлцэх боломжгүйд хүргэж байгаа юм байна.